Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчдээ. Зар мэдээ сурталчилгаа сайны редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжит нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүрэхэд бэлэн боллоо. Хамгийн эхэнд танилцуулах реклам маань TST сургалтын төв нь давхар мэргэжил эзэмших боломжийг олгож байна. TST мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төв нь дараах мэргэжлүүдээр элсэлт авч байна. Үүнд хүнд тээвэр, хүнд даацын машин, аюултай ачаа тээвэрлэгч машины жолооч, механик уул уурхайн машины тоног төхөөрөмж, хүнд машин механизмын операторч, компьютерийн оператор, автомашины засварчин, уурхайн механик, жолооны багш, мөн гагнуурчин мэргэжлүүдээр 1 ба 2.5 жилийн ангидаа элсэлт авч байна. 24 хүртэлх насныхан 70 мянган төгрөгийн тэтгэлэгтэй суралцах хугацаандаа нэмэлтээр жолооч болох, ангилал ахиулах, мэргэсэн жолооч болох боломжтой. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 88 тэг 6 86 86 88 55 68 86 91 16 19 52. За, одоо та бүхэн зар мэдээ сонины шинэ дугаард гарсан орон сууц үл хөдлөх хөрөнгийн талаарх мэдээллүүдээс хүргэх гэж байна. Хамгийн эхэнд танилцуулах орон сууц маань Дулаахан байр хотхон. Хотын А зэрэглэлийн бүсийн хамгийн хямд чанартай улсын комисс хүлээн авсан дулаахан саруулхан орон сууцанд цөөн байр үлдлээ. 3 4 дугаар хороолол СОТ-ын байранд байрлалтай Twin House Construction компани Дулаахан байр хотхоны 77 айлын орон сууцны барилга нь газар хөдлөлтөд тэсвэртэй цутгамал төмөр бетонон каркастай. Барилга угсралтын ажлыг тухай бүрт нь мэргэжлийн байгууллагуудаар хянуулсан галын дохиолол болон домофон системтэй. Айл бүрт хүрэлцэхүйц дулаан гараж, хүүхдийн аюулгүй тоглоомын талбай ногоон байгууламжтай, дуу чимээнээс бүрэн тусгаарлагдсан 55 см зузаан хана бүхий маш чанартай 41.7 м квадратаас 4938 м квадрат хүртэл 1-ээс 2 өрөө дулаахан саруулхан орон сууц ашиглалтанд орсон тул та бүхэн 89 тэг 1 28 56 96 60 90 94 89 тэг 7 28 56 дугаарын утсанд захиалгаа өгөөрэй. За, дараагийн танилцуулах орон сууц маань Испани хараш компани Мишель апартмент хотхон. Мишель апартмент хотхоны 1 м квадратын үнэ 1 сая 700 мянган төгрөг 8% зээлд хамрагдах боломжтой. За, тус хотхон нь бетонон каркасын хийцтэй 2 орц бүхий 6 давхар 96 айлын тохилог орон сууц юм. Хотын төв цэгээс 4.5 км-ийн зайтай төв зам дагуу байрлалтай автомашины дулаан гаражтай гадна ба ил зогсоолтой. Газар хөдлөлтийн 8 балл тэсвэртэй айл бүр нар үзэхээр байрлалтай бөгөөд сүүлийн үеийн технологи бүхий шал цонхтой 4682 м квадрат 4634 м квадрат байруудаа сонголттой их боломжтой байна. Хаяг Баянзүрх дүүрэг 5 дугаар хороо мянган оюутны байрны хойд тал зам дагуу 82 дугаар байр. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 99 90 65 59. За, дараагийн танилцуулах орон сууц маань 100% ашиглалтанд орсон Тэмүүлэл орон сууц байна. Тэмүүлэл орон сууц нь газар хөдлөлтийн 8 балл тэсвэртэй төмөр бетонон каркасын хийцтэй автомашины дулаан гараж болон ил зогсоолыг шийдэж өгсөн нэг давхартай супермаркеттай сургууль цэцэрлэг автобусны буудалтайгаа ойрхон байрласан. Герман стандартын сантехникийн тоноглолыг шийдэж өгсөн байгаа 8% зээлд хамрагдах боломжтой. 100% ашиглалтанд орсон улсын комисс хүлээн авсан байранд цөөхөн байр үлдсэн байна. Захиалга авах утас 99 тэг 5 тэг 1 90 80 тэг 8 88 96. Эдгээр танилцуулагдаж байгаа рекламууд маань зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан орон сууц үл хөдлөх хөрөнгийн талаарх мэдээлэл байна. Үзэгч та бүхэн маань бидэнтэй холбогдон өөрийн байгууллагын реклам зар сурталчилгаа сурталчлуулахыг хүсвэл 91 900 700 91 900 600 дугаарын утсанд хандах бүрэн боломжтой байгаа. За, дараагийн танилцуулах орон сууц маань Сувдан сондөр хотхон. Сувдан сондөр хотхон нь хотын А зэрэглэлийн бүсэд байрлалтай газар хөдлөлтөд тэсвэртэй бүрэн цутгамал төмөр бетонон хийцтэй. Бүх сууцны өрөө тасалгаанд нар шууд тусна, өрөө тасалгаа уужим. Нийтийн эзэмшил буюу коридор шатны хонхлог цэвэрхэн үзэмжтэй байдлаар шийдсэн барилгын нэг болон зойрын давхруудад хотхоны оршин суугчдын өдөр тутмын хэрэгцээг хангах худалдаа үйлчилгээний цэг салбаруудтай. Хотхон дотроо хүүхдийн цэцэрлэгтэй тоглоомын болон сагсан бөмбөгийн талбайтай автобусны буудалтай ойрхон нэг өрөө болон гурван өрөө 2764-өөс 62.5 м квадратаас сонголтоо хийх бүрэн боломжтой байна. Сувдан сондөр хотхоны хаяг Баянзүрх дүүрэг 14 дугаар хороо Орос эмнэлгийн зүүн урд талд утас 96 67 99 41 96 67 99 45. За, дараагийн танилцуулах орон сууц маань Hillside хотхон байна. Hillside хотхон нь 16 давхар 33-аас 90 м квадрат талбайтай орон сууц юм. Газар хөдлөлтийн 8 балл тэсвэртэй цутгамал төмөр бетонон каркасын хийцтэй 24 цагийн нэгдсэн харуул хамгаалалтай 5 тухтай орчин бүрдүүлэн өгсөн. Хаяг Баянгол дүүрэг 2 дугаар хороолол Энхтайваны өргөн чөлөө. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 91 77 77 76 91 78 77 76. За, одоо та бүхэнд сантехникийн цогц шийдлийг бүрдүүлсэн Aqua Therm-ийг танилцуулъя. Aqua Therm компани барилгын салбар үүсэж хөгжсөний 90 жилийн ойн баярыг тохиолдуулан нийт бараа бүтээгдэхүүндээ 5-аас 35% хүртэлх хямдрал зарлаж байна. Хямдрал үргэлжлэх хугацаа 2016 оны 9 сарын 21 хүртэл байна. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 70 11 85 тэг 5 99 тэг 1 85 тэг 5 99 11 85 тэг 5. Одоо та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан зөөврийн сууцны үйлдвэрүүдэд танилцуулах гэж байна. Хамгийн эхэнд танилцуулах зөөврийн сууц маань Ноц компани зөөврийн сууц. Ноц компани контейнер тохижол зөөврийн сууцны үйлдвэр нь 2009 оноос зөвхөн контейнерыг бүх төрлийн зориултаар тохижуулан үйлдвэрлэж эхэлсэн. Орчин үеийн стандартын шаардлагад бүрэн нийцсэн экологийн хувьд байгаль орчинд хор нөлөөгүй, эдийн засгийн хувьд хэмнэлттэй зөөврийн сууцыг чанарын өндөр түвшинд өнгө дизайнын өргөн сонголттойгоор хурдан шуурхай найдвартай хийж гүйцэтгэнэ. Үүнд офис, ажлын байр, хурлын заал, амины орон сууц, дэлгүүр, хээрийн байгууламж, кемп, харуул хамгаалалтын байр, ариун цэврийн байгууламж, саун душ, нийтийн байр, агуулах складыг хийж гүйцэтгэж байна. Ноц Construction компани зөөврийн сууц хаус контейнерын үйлдвэртэй холбоо барих утас 88 21 71 37 91 85 50 50 91 92 93 65. За одоо Ноц компани хөөсөн сэндвич хавтангийн үйлдвэрийг танилцуулъя. Ноц компани сэндвич хавтангийн үйлдвэр нь сүүлийн үеийн дэвшилтэт технологиор бүрэн тоноглогдож өдөрт 2400-аас 2800 м квадрат сэндвичийн хавтан үйлдвэрлэх хүчин чадал бүхий бүрэн автомат үйлдвэрийг ашиглалтанд оруулан бүтээгдэхүүнээ зах зээлд нийлүүлсээр байна. Хөөсөнцөр хавтангийн үйлдвэр нь орчин үеийн шинэлэг технологиор сүүлийн үеийн дэвшилтэт түүхий эдийг ашиглан Монгол улсын хэмжээнд мөрдөгдөж байгаа чанар стандартын дагуу төрөл бүрийн нягтралтай гал тэсвэртэй хөөсөнцөр хавтанг чанарын өндөр түвшинд таны хүссэн хэмжээ хэлбэрээр өдөрт нь гүйцэтгэж байна. Хувь хүн болон албан байгууллагуудад нийлүүлж байна. Ноц хөөсөнцөр сэндвич хавтангийн үйлдвэртэй холбоо барих утас 88 45 71 37 91 92 тэгтэг 35 96 54 тэгтэг 35. За одоо та бүхэнд Контейнер Хаус компани зөөврийн сууцны үйлдвэрийг танилцуулъя. Контейнер Хаус компани захиалагчийн хүссэн загвар хэмжээгээр зөөврийн сууц зуслангийн байруудыг чанартай хурдан шуурхай хийж гүйцэтгэнэ. Их бүтээн байгуулалтын өнөө үед зөөж тээвэрлэхэд хялбар, тохилог дулаахан зөөврийн сууцыг олон жилийн туршлагатай Контейнер Хаус компани баг хамт олон хийж гүйцэтгэж байна. Зөөврийн сууцны зориулалт нь ажлын байр, амины орон сууц, офис, зуслангийн байр, худалдаа үйлчилгээний болон харуул хамгаалалтын байр, ариун цэврийн болон саун дүүшийн зориулалтаар гүйцэтгэж байна. Мөн захиалгаар тээвэрлэлт, халаалт болон агааржуулалтын систем, тасалгаа болон дотор тасалгаа, халуун хүйтэн ус, нөөцийн сав, 0 болон дүүшийг захиалга авч таны хүссэн загвар хэмжээгээр хийж гүйцэтгэх болно. Захиалга авах утас 70 17 50 55 99 30 85 85 99 2 76 71. Үзэгч та бүхэн маань өөрийн цаг заваа хэмнэн зар мэдээ сонины шинэ дугаарыг онлайнаар үзэх бүрэн боломжтой болсон байгаа. Та EPS-ийг зар мэдээ цэг линкэд хандсанаар за одоо та бүхэнд Бүгд Найрамдах Хятад Од улсын Гуанжу хотод 2016 оны 10 дугаар сарын 13-наас 20-ны хооронд зохион байгуулагдах үзэсгэлэнгийн талаар танилцуулах гэж байна. Үйлдвэрлэгч 2014-өөс 2020 бизнес аялал 34 дахь удаагийн аяллаа зохион байгуулж байна. За тус үзэсгэлэнд маань нийт 53 мянган аж ахуй нэгж оролцохоор байна. Үзэсгэлэн худалдаанд оролцох төрлүүдээс уул уурхайн хүнд машин механизм, газар тариалангийн тоног төхөөрөмж, хүнсний тоног төхөөрөмж, жижиг дунд үйлдвэрийн тоног төхөөрөмж, бага оврын тоног төхөөрөмж, том оврын тоног төхөөрөмж, барилгын тоног төхөөрөмж, авто тээврийн хэрэгсэл болон сэлбэг хэрэгсэл, унадаг дугуй, сэлбэг, мотоцикл, автомашины сэлбэг, автомашины гоёл чимэглэл, цахилгаан бараа, компьютер болон холбоо мэдээлэл, гэр ахуйн цахилгаан бараа, гэрэлтүүлэг болон дагалдах хэрэгслүүд, барилгын материал, обой, плита, ламинатын шал, барилгын болон дотоод засал чимэглэлийн материал, смарт технологи, гар утас хэвлэх технологийн чиглэлүүдээр үзэсгэлэн маань зохион байгуулагдах гэж байна. За VIP аялал нь 2.5 сая төгрөгийн өртөгтэй байна. Дөрвөн отой зочид буудал, өглөөний цай үнэгүй, тусгай үйлчилгээний автобустай, Хонконг 4 цагийн аялал, хаалт нээлтийн оройн зоогтой, 10 хүний дунд нэг орчуулагчтай гишүүнчлэлийн эрхтэй байх нь. Аяллын туршид дурсгалын цомог, ТV сурталчилгаа, ярилцлага багтсан байна. За 3 отой зочид буудал, тусгай үйлчилгээний автобустай, хаалт нээлттэй болон оройн зоогтой, гишүүнчлэлийн эрхтэй аяллын туршид дурсгалын цомог, ТV сурталчилгаа, ярилцлага багтсан байна. Ерөнхий зохион байгуулагч Монголын жижиг дунд үйлдвэрийн тоног төхөөрөмж импортлогчдын холбоо, Монголын үйлдвэрлэлт инновацийн төв, TV8 телевиз, VTV. Харилцах утас 77 10 89 35, 99 10 89 35, 99 50 89 35. Мягмар Баасан гарагийн 12 цагт зар мэдээ сонины шинэ дугаарыг банкны картаа ашиглан худалдан авах бүрэн боломжтой. Хамгийн сүүлийн 2 дугаараас өмнөх бусад дугааруудыг гишүүнчлэлээр нэвтрэн үнэгүй үзэх боломжтой. Та EPS-ийг зар мэдээ цэг линкэд заавал хандалт хийгээрэй. Өнөөдрийн дугаар маань энд хүрээд өндөрлөж байна. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзатлаа. Түр баяртай. Ажил даван ажил хайж байна. Хамтарч ажиллана зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс.